Уран бүтээлийн лууч нэгдэл. Ви бол жирийн ард түмний төсөөллөөс үүссэн аварга бий тийм. Энэ тууч маань бүхэлдээ ардын аман зохиол. Би түүнээс юу ч өөрчлөхийг хүссэнгүй. Ердөө сонссно л танд тэр чигээр нь хүргэж байна. Гогол. Захирал! Захирал! Гэр гэртэй харьцгаа. Харин замдаа дүрсгүйдсэн байв. Өмнөх удаад хоёр оюутан чөтгөр шиг хувцлаад тахи хулгайсан байсан. Зозулья, Лимеш, би та хоёрыг хилж байна. Харин өөр нэг гурав Ходоровскийн ламтнаар шалиг дуу дуулуулсан. Энэ бол шившиг. Одо бурхандаа залбирцгаая. Цэцэн оюун, цэлмэн ухааныг хайрл бурхан минь. Цаашлаад зүрх сэтгэлийг минь гэрэл түүлээч. Гэсгэлээс биднийг хэлтрүүлээч. Эйгэн алтрыг чин бит дуурсгая. Амин. Мария хин төрсөн өдрөөр бүгдээр цугласан байна шүү. Разумными очима
Өдөд гацаа тааралдмаар юм аа. Гэтэл юу ч алга. Зам хаана вэ? Зам алга өө. Халява, чи баруун тийш яв. Би чигээрээ явъя. Харин грабец? Грабец. Грабец. Чөтгөр. Би чамаг хожуултаанд дурчгаж. Тэнд юу вэ? Зам алга. Үнэнний өөр нүүдэл байна. Одоо яах вэ? Эндээ онцнол дээр бах та. Ай тач. Үгүнээр яагаад тал тонж болохгүй гэж? Хөгөө халява. Болохгүй. Дахиад жаах явъя. Хөсөнд нь аяг нэрмэл олдох чинь билүү? Дим дээ. Талд юугач хийх вэ? Гацаа. Яа харахгүй гацаа. Яасан ч бууж өгөхгүй шүү. Юу ч болсон бай, заавал эндэ хоноглоё. Тайлаарай. Сайн санаа түмүүс ээ. Эзэн, эзэн. Хим бэ? Гэмгүй улс байна. Бурхны намлаж, халиява. Гүн ухаантан брууд. Шударга явдал Горобец. Боломжгүй. Манай ах дүү үрчгсэн. Би хаана байлгахыг? Нигүсэч дээ юм ээ. Шүтлэгтэй хүмүүсийг ингэ дөрөвчгч болдго юм уу? Бид хаач болноо? Хэрвээ хэрэгтэй бол хийгэсдэг чинь хийж үгэй. За за. Би та нарыг оруулъя. Гэхдээ тусдаа хонцгоон шүү. Тэр таны хэрэг ээ. Бид цамаан биш. Эмэ өөр нэг юм байна. Ядаж байхад хотод хорж игнад. Үнэхээр тисгүнэ. Гүйх юм а мөн олово. Би өнөөдөр 100 ха галлаагүй. Бид маргааш бүх төлбөрөө шударгаар хийж гинэ. Энэ боголтоогоос ямар нэг юм салгана гэж саналтгүй бололтой. Наашир залуу. Хэн? Би юу? Би юу? Байшинд хоноорой. Харин чи уртаа. Пинт хон. Яс эмэ? Яви. Thank you.
Яасан юм бэ? Юу хэрэгтэй? Эмээ, би чинь сахил сануултай. 1100 самлсан ч уруу татагдахгүй шүү. Ингэж болохгүй юм ээ. Та хөгшөрч. Та чинь яваа юм ээ? Бурхныг бодооч. Чүргү шулам намайг тавь холт. Бурхан Тэнгэр Есүс Христийн нэрийн өмнөөс тушаа. Надаас холт. Би чамайг хөөж чадахгүй бол Христос Бурхан ном айлгч Фома нар хөөнтөө. Хама. Эй, холт. Аа.
Дээр хайгаар таслах хэрэгтэй. Мэдэж байна. Ой, ама. Бас юу вэ? Захирал руу очоо. Чам дээр хүмүүс ирсэн байна лээ. Кибээс 50 мод зайтайны гацааны зуутын дарган охин өчгтөр харж явах замда зодуулаад амьтаа төдий олцсон гин. Ууд болохоос өмнө тэр охин зүүхэн чамаар мөргөл үйлдүүлэхийг хүссэн байна. Хама брут. Захирал, би тэгж чадахгүй штэ. За за, ол тийм яриад байлгүй замда бэлт. Хүндтэй хүн чамаа залхаар хүмүүсээ сүүх тэрхтээ явуулсан байна. Явалча, би тийшээ чинь явахгүй шүү. Явах явахгүй чинь хин ч асуугаагүй байна. Баянтанд зөгийн бал өндөг явуулсанд талархаж байгааг минь дамжуулаарай. Мөн тэрэнд номыг нь бэлэн болонгут тэр дор нь явуулна гэдгийг минь дуулгаарай. Харин чамд гэж хэлэхэд дахиж хэдрлэх юм бол нэг хэсэгтээ ууранд суухааргүй болтол чинь залуу мөчрөөр ороолохыг тушаан шүү. Бурхан та нартай хамт. Баянтанд миний өмнөөс михийгээрээ. Явтух, эрчүүдэг аяг нэрмлэр дайлаач. Чи юунда зогсоо вэ? Яваач. Миний хэлснийг мартахгүй. Да. Цаад гүн ухаантай хүлэхгүй бол зүгтчихэн шүү. Амар байна уу ахын төвсөө? Мен дэ ноён гүн ухаантай. Тэгэхэр би та нартай явах болж байх шивдэ? Сайхан тэрэг байна. Тийм ээ. Мөрдөн ч яг тохирсон. Хөгжимчд хөсөлчихвөл бүжгэлсэн ч болох юм байна. Нэг юм асууж болох уу? Хэрв энэ тэргийг жишээ нь давс төмөр дугуугаар дүүргвэл хэдэмөр хэрэг болох вэ? Сколько бы потребовалось коней? Да. А? Хангалттай тооны мөр хэрэг болно. Ингээд зуудын даргын охин чинь мөргөл үйлдүүлэхээр юу гэж хэсэв? Зогс ноён гүн ухаантай. Бид арай очоогүй байна. Зогс. Зогсооч.
зогс. Эйдөө саарла, ирч эхлээ. Бугарай ноён гүн ухаантай. Спирит, мөртөө тийчээх юм артва. Мөхөндөд найдаа морилог түн. Нэрмэл байгаа юу? Би, орцхоог түн. Морил. Мэрчүүдээ, ноён захирлын эрүүлгийн төлөө уцай. Суу ноён гүн ухаантай. Тэг яарч үдээ. Ноён захирлын эрүүлгийн төлөө уцгай. Уцгаа ноёдоо, уцгаа. Танай сургууль юу заадгийг мэдмээр байна. Ламтан сүмд айлддаг зүйлээ заадаг уу? Эсвэл өөр юм уу? Агуэртэмтэн. Бээч гэсэн тэнд сурнаа. Нээрэ шүү харж л байгаарай. Чи намайг чадахгүй гэж бодож байна уу? Би бүгдийг сурна. За, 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 чиний ихээр болог. Чумак пе, хорошей не ай. Вас би... Куди ты бисом, батько? Хэрэггүй, хэрэггүй. Яах ёстойг бурхан аль хэдийн мэдэж байгаа. Би тэр номон дээр нь юу гэж бичсэн байдгийг мэдмээр байна. Бурхан минь чи чинь юу ярина вэ? Намаг явуулчих чи тээ. Надаар яах юм бэ? Кухантан битгээ. Явцгай. Зуутын дараг мэдхгүй. Намаг явуулчихач те ахан төс минь. Явуулчихач. Өнгөрчлөө. Зуутын дарга охин өнгөрчөж. Охин нь өнгөрчгөн. Охин нь өнгөрчгөн ээ. Чимээгүй. Зуутын дарга охин өнгөрчлөө. Зуутын дарга охин өнгөрчхөө юу? Чимээгүй Серко, зуутын дарга охин өнгөрчхөөд байна. Отпустим братцы хаму домой. А то хамаг гэрлүүн явуулчих бахан дүүсээ. Тэвье. Гэртээ хэрэг хөөрхи. Алив тэрнээс алдацгаа. Зуутын даргын охин. Хайлглаа, хайлглаа.
Та манай гацаанаас цухтна гэж дэмий л бодоод байна да. Энэ тэнц санаагаар болчих зүйл биш. Тэгснээс зуутын дарагтаа уулзаа. Тэр чамайг хүл хэж байгаа. Тэр бололгүй яхав. Эх тохом минь. Эдэ цэцэглэх насан дээрээ үе гашууг үлдээгээд явсанд чинь би харамсахгүй байна. Харин чиний минь амь насанд хүрсэн тэр заналд дайсан хэн гэдгийг мэдэхгүй байгаад л харамсаж байна. Чи хэн бэ? Ханаас ямар хэрэгээр яваага хэлээч. Сургуулаас ирлээ. Гүн ухаантай хом обрууд. Эцэг чинь ямар хүн байсан бэ? Мэдхгүй. Тэгвэл их чинь. Би их ээч мэддэггүй. Эрүүл ухаанаар бодоход ээж байсан нь мэдээч. Гэхдээ хаанхын ямар хүн байсныг үнэн дээр мэдхгүй. Чи охин томин яаж танилцсан юм? Бид танилгүй шээрх юм аян тав. Нэрэ шүү. Би охинтой чинь энэ ясандаа нэгч таралдаж байгаагүй. Бурхныг хүрч тангархал. Би танихгүй. Тэгвэл тэр яагаад заавал чамайг сонгоо? Тэр ямар учиртайг бурхан л мэдэх байх. Ноёдын юу сэтснийг хэрийн хүн ухаж чадахгүй шүү дээ. Бас ипут талгаа хааша би тийшээч гэдэг. Чи худлаа хэлээг үз. Худлаа хэлсэн бол яг энд намайг аянга нэрхэх. Дахиад ганцхан хормон ламдирсан бол би бүгдийг мэдэж чадах байсан юм. Надад хэнийг ч битгий хүрг. Яг одоо хүн явуулж хомо брутиг та авчирвал. Тэр дэргэд минь гурван шүн мөргөлөө илдэг. Тэр Ингээд л би цааш нь сонсож чадаагүй. Сайн санаад хүн чи харвас үйл хэрэг бурхны номонд сайн бололтой. Тэр чинь л охин минь дуулсан байх. Хэрэг намайг уу? Би бурхны номд уу? Яалаа гэж тэн хоёнт. Ингээд ярихын зогсгүй чи. Мацаг барих өдөр би талхны дэлгүүрлүү гүйж байсан юм. Бус тас нугж дэрг. Ингээл учир тавиж. Чи яг өнөөдрөөс ажиллаа эхлэх хэрэгтэй. Би танд нэг зүйлийг хэлмээр байна. Мэтэч ариун суудрын үгийг хүн болгон хэлж чадна. Гэвч та энд тохирох илүү дээр хүн олох хэрэгтэй. Ядчил номлогч тэд ихийг мэддэг. Бас бүгдийг ясаар нь хэдэг юм. Гэтэл би дуу хоолойтой өөрийнхөө хин гэдгийг ч сайн мэддэг. Аа гэж бай. Чамайг юуж гисэн би охиныхоо гэрээсийг бийлүүлнэ. Юуж хайрлахгүй. Хэрв чи өнөөдрөөс эхлэн 3 хоног зохих ёсоор тэрний дэргэд мөргөлөө илтгэвэл би чамайг шагнана. Аа харин чадахгүй бол Конгорхон охин минь дээ. Одоо би чамгүйгээр яах болж байна аа? Хилээд өгөөч.
босож ирээд над руу нэг хараач дээ. Талигачиг нэгэнтэй өршөөн үү? Талигачиг хоёрнтой өршөөн үү? Талигачиг гуравнтой өршөөн үү? Гүн ухаанд нэг сайн хооллоод дараа нь буцаа хад авчираарэ. Шолом нохос ургагчийг ялаад энэ нь яриад өгөөч. Ноён гүн ухаанд нь та Микиткаг таньдгүй байсан харамсалтай. Тун ховор хүн байсан та энтгийн ноход төрсөн эцэгчгээ санддаг байсан юм. Сайн сургагч байсан. Гэтэл тэр нэг хэсэг Зуутын даргын окноос хараага салгаж чадхаа байчихсан. Сэтгэл нь татагдсан уу? Эсвэл цаатах нь ховсцсан уу? Хөрхи минь тэгээд хамаг ухаан алдсан. Нэг удаа зуутын даргын охин жүчээнд ирээд Алим Микитка би чам дээр хөлөө тавь гэж. Гэтэл хөрхи бүр баярлаад зөвхөн хөлөөч биш дээр минь морд гэжээ. Тэгээд нуруун дээрээ суулгаад давхиж гарч. За зэрчүүд ээ. Хүн ухаанд нэг сүмд нь хүр гэж өгч цөгөөй.
За залуу мөн ордоо. Ороор. Мөргөл чинь амжилттай болох болтугай. Бүтэлтэй байхыг юрөөй. Наа уучлаарай. Би чамайг төгжих ёстой. Ноёнтны тушаалыг биелүүлнэ. Зүгээр дээ. Яаж игээд 3 хоног тэсэн. Дараа нь 100-ын дараа халаасыг минь алтан зоосоор дүүргэнэ гэсэн. Эмэж уу. Тийм биз дээ. Тийм. Бүгд тэгэхэр хэвтэж илвэг. Дээшээ дээр нь айж байгаа бол намайг ямар гацаа гэх вэ? Энд хүн ирж чадахгүй. Харин нөгөө ертөнцөөс эргэжтэй зориулсан уншлаг надад бэ. Тэгээд шүгэн тэрийг уншингууд тэд надад хуруугач хүргэж чадахгүй. Зүгээр ээ. Яасан ч хүрч чадахгүй. Юунда чаях вэ? Жаахан хэтрүүлчихэж. Тэгээд л дэм юм харагдаад байна. Селанут. Энэ зөв шүү. Энэ сүмийг яг өдөр шиг гэрэлтүүлэх хэрэгтэй. Зүгээр дээ. Зүгээрээ, 3 хоног тэсэн. Энэ сүмийг яг өдөр шиг гэрэлтүүлэх тэл болно. Юунаас айх вэ? Бас хуруугаач хөргөхгүй. Нүгэлт намайг оршигөрөө бурхан минь. Өдөр шиг болчихлоо. Одоо уншнаа. Бурхан! Миний бурханы сургаалыг дагаж түүний замаар явбас амар амгаланг олж сүмд гаансаа нэрж болдгүй харамсалтай юм да. Бурхны замаар яваа ерөөлд саад хийхгүй байгаваас чамд болон чиний хоочид хамарын тамих болно шүү дээ. Сайхан тамих. Хатуу тамих. Жинхэнэ тамих. Thank you.
Бурхан минь. Тэхэр юм цайц минь. Шулам. Я харахгүй шулам. Ариун тариг минь. Абар. Ариун тариг минь. Хамгаалаач. Бурхан минь. Бурхан минь. Ариун тариг минь. Абар. Абарач. Ариун тариг минь. Хамгаал. Танил. Танил. Таллаач. Бурхны сургаалыг дагаж түүний замаар явбас амар хамгаалан олж. Танилч. Танил. Танил. Бурхан минь. Танил. Бурхан минь. Бурхан минь. Танил. Танилч. Сайхан газар байна да. Энд загасчилж амьдрахсан. Аха. Аха. Би буудалд очихгүй. Энд хэвтлээ. Болохгүй гүн ухаантай. Зүвшээр үгүй. Заахд бор шиж байгаа мó? Тэгж байна аа, ах минь тэгж байна. Амт та юу? Гүн ухаантнаас асуу да. За я ямар нэг юм болов уу? Я хавтай. Ганц нэг юм болсон. Mm.
шахтах береженьки ломи. Молодий козак, молодий козак, полковничка просить. Пусти мене, полковнику, із міста додому. Боже скучила, Боже змучилась дівчина за мною. Ой, рад би я пустити тебе, там довго ти будеш. А напиніть води, ще гарніш, і дівчину забудеш. Пив я воду, пив холодну, та й не забуваю. Поки жив буду, не забуду, якого я кохаю. Ну, покажи мені, буду не забуду, якого я кохаю. Казак, ін хорво дір, і у нас чех єскуй. Яви втух. Казак, ю нас чайх ёсгүй. Тэр эхэндээл аймар бас. Дараа нь ердөөч аймар биш бас. Тэр ердөөч аймар биш. Не страшно. Ингээд айлтгүй. Хэн ч хүрэхгүй. Бурхан минь, хэзээ нэгэн цагт өөр хилэнгч нь хүрэгсэн бол өршөө хэлтрүүлж зөөлөн шийтгээрэй. Намаагийн өршөө бурхан минь. Мэйчин сулдараа. Авар намааг бурхан минь. Би мэн бие, эн бие элэгдэж дуссан ч хүчит давул ганд живж, хүн яроолд хаягдаж. Авраач бурхан минь, авраач бурхан минь, бурхан минь, бурхан минь, бурхан минь, бурхан минь, дахиад аймшиг, бурхан минь, дахиад энэ аймшиг, ядарч байна, хэдий болтлыг хэмэ, бурхан минь, бурхан минь, сэтгэлийг минь авраач, авраач туслаач дээ, бурхан минь, авраач. Намаг авраач дээ. Хома! Хома! Mama!
бууралтач сасан цагаан болог. Гүн ухаан та босоо. Цаавал хөгжимчд. Алив. Хүн ч удаан бүжиглэж байна да. Тийм ээ. Хангалттай удаан. Гүн ухаантай чи яагав? Харахгүй байна уу? Бүжиглэж байна. Бурхан минь. Чи цалбуурал болчихож. Тин чи нэрээ бууралтчихаж. Яг манай явтуух шиг. Зуутын дарагтай уулзаж. Бүгдийн тайлбарлана. Дахиад мөргөл үлдэхгүй. Яасан? Юу болж байна да? Бүгд эсэн мэндүү. Мэндэнч мэндэ. Малгайгаа шүүрээ зүгтаамаар чөтгөр тэнд хөлөх юм. Яагаад тэр вүлээ? Таны охин ноён том минь. Эрүүл ухаанаар бодоход удам үгсаа хэдий сайтайч. Уурандаа би нэг хэлээгүйм шүү. Сүнсэн төргөн л амраасаа билээ. Тэгээд охин минь яасан гэж чөтгөртө нөгцчихэж. Ямар ч уншлыг үл тон юу гэж хийдэг гэж санана. Үргэлжлүүлээ. Тэр чамааг зүгээр дуудаагүй байж таараа. Охин миний сүнс аврахын тулд чамаар мөргөл үйлдүүлж муу бодлуудаа үлдэн хөөхийг хүссэн байх. Танаас гой ноён тон. Би үнэхээр чадахгүй. Дуусгаа. Чамд юрдэ ганцхан шүн үлдсэн. Чи ариун үйл хийж байгаа. Би чамайг шагнана. Ямар ч шагнал яриагүй шүү дээ. Та дураараа бол бэлэв очихгүй. Сонс. Гүн ухаан та. Би дэми үгэнд итгэдэггүй. Тэр үгээ сургуул дээрэлхээр. Харин энд үгүй шүү. Би оролгохдоо танай захирлаас ч дутгахгүй. Сайн суран ташуур гэж юу байдгийг мэднэ үздэ. Мэдлгүй яхав. Суран ташуурыг бүгд мэддэг.
Оролцох тусам төвчгийн харахгүй болгодог зүйл. Манай айлчууд яад хийхээ мэдхгүй үз. Тэд ихлээд оролцож байхад дараа нь нэрнлээсээ хүртээд дахиад оролцох. Яв. Хийх ёстой юм аа хий. Чадахгүй бол үхэн. Харин чадвал мянган алтан зоос. Мянган зоос. Мөхөгш хуурч байгаа биз? Заая хөвтэйгжил бай. Зуутын дараггүй. Би та нарын ноход чөөгөөд гүцхэргүү тийм хурдан зүгтчих юм л та. Дэмэл ингэж байна да. Хайрын дээл. Сайн цэмби байна лээ. Ямар үнээр авсан бэ тээ? Хорон үхтэй юм та явтухаха. Итмэргүй байна уу? Тэгвэл сүм явцгаая. Яга вэ гүн ухаан та? Айгаа юу? Одоо ч шулам чамаг шийтгэн дээ. Юунаас айх гэж? Би казах биш гэж юу? Хоёр хоног чадсан. Гурав дахь дээр ч бурхан туслана.
Залгийн шулам нилээн нүгэл үлдсэн бололтой. Цаана нь их хүч мэдрэгдээд байдаг юм. Заа нойнто. Сүм рүү явцгаая. Альвэ. Алё, явцгаая. Мөхөр хий залуу. Хувь тавилна юм бэ л хөө дээ. Гурав дахь шинөө барчихвал зуутын дараг 1000 алтан зоос өгнө. Тэгэхээр зад цугаална явд тухаха. Орч мөрглөө үлдээ. Ор. Яасан ч айхгүй бай. Бурхан минь. Бурхан минь. Надад туслаач. Өөрт чинь хандж байгааг минь хүлээн авч хүнд ачааг битгий өөрүүлээрэ. Хийсэн гэм болгоныг минь өршөн хэлтрүүл. Бурхан минь, надад туслаач. Аврагч минь. Зовлонгоос ангижруулагч минь. Өдий хүртэл амьдрахтаа. Бурхан минь. Нохо сүлтүүд босоо оролгонгод. Бурхан минь, тэрэн дээр хуралдаад байгаа хамаг өөр хилэнгээ юу лээч? Нохо сүлтүүд босоо оролгонгод. Чөтгөрийн зарц нарыг тоотач байна. Бүгд эрцгээ. Эрцгээ. Эрцгээ хүн. Нашир. Сонгоо та. Нааш ирцгээ. Нааш ир оролонгоо та. Нааш ирцгээ өгтлөө дээ. Thank you.
гавадир. Вийг авчир. Тэрний гол. Зав хийх мэн өргөөд их харахгүй байна. Өдрөө л гарч болохгүй. Харахгүй байна. Тахиа. Энэ байна. Сэхэрэч муу яри амжта. Сэхэрэч. Хүмүүсэ. Хама маана азгүй шүү. Бурхны өгсөн л тэр шүү дээ. Дурсаад ганц татчих уу? Хама сайн хүн байсан да. Нэр тээж хүн байсан. Данч сургаггүй болчихсон. Би яагаад алга болсныг мэднэ. Яагаадгүй л тэр айсан. Тэр байгаагүй л шулам тэрнийг яаж чадахгүй байсан. Ердөө загал маялаад сүүл рүү нөлмөх хэрэгтэй байсан юм. Тэгсэн бол яах ч үгүй. Би мэдэн шүү. Кивл гэхэд зах дээр суудаг хүүхнүүд бүгд тэрэ шулам. Тэр айснаасаа болоод л алга болсон. Алга болж байхын хин харсан юм. Бүгдээр л ярддаг штэ. Ярддаг гин шүү. Шал худлаа бол яана. Тэрний алга болсон. Бас тэр шулмны тухайч гисэн. Гур таярны дараа надад ингэж санагдсан юм. Тэр ерөөсөө үхээгүй бол яана. Магадгүй тэр ирж яваа хам ачин билүү? Юу гэж тэр байх үү дээ? Ажилла хийж байгаа биз? Хийж байна. За, хий хий.